дахин дахин яримааргүй байна. Одоо энэ үл ойлголцлоо зогсоомоор байна. Одоо бүгд хариуцлагатай ажилламаар байна. Монгол улс даяар шивших болж штэ зарим. Хийж байгаа аялаа нэгэндээ хэлдэггүй. Нэг л том толгойтой улсууд. Том толгойд ерөөсөө болохгүй. Одоо нийгэмтэй хамтарсан баг бид нар. Хэнээсээ юугаасаа ч нууж болохгүй. Хэн юу чаддаг тэрийг аваад ийм байна, тийм байна гэдэг энэ онцгой нөхцөл байдал, өндөржүүлсэн нөхцөл байдалд яаж ажил гэж Монгол улсын хууль дүрэм журмаар заасан юм, тэр хүрээндээ л ажиллах ёстой. Тэр хүрээндээ л ажиллах ёстой. Нуусан юм ямар болдгийг сая хил дээр болсон үйл явдал харууллаа шүү дээ. Нуугаагүй мэргэжлийн хяналтын байгууллагатай хэлээд, гаалийн байгууллагатай хэлээд явсан бол бид нар ингэж бүтэн жилийнхээ хөдөлмөрийг шивших болохгүй байсан шүү дээ. Шивших болохгүй байсан шүү дээ. Энэ чинь бидний бүтэн жилийн хөдөлмөрийг Монгол улс бүлгээд дэлхийн нийтээр харж шít энэ чинь. Энд дээр бид нар дүгнэлт хийх ёстой. Одоо тэр том толгойдох цаг байхгүй шүү хүмүүс. Багаар ажиллая. Аялал үйлдвэрлэлээ урагшлуулъя. Жаахан чамбайхан шиг явъя.